Таны хүүхэд гүйж хараач тоглох насан дээр компьютерийн ард суугаад байгаа юм биш үү? Тэгвэл шинээр нэгсэн нархан тоглоомын төвийн цэвэр тоглог орчинд эцэгчүүд та бүхэн хүүхдээ тоглоолаарай. Манайх таны хүүхдийн мөрөөдлийн төрсөн өдрийг зохион байгуулж, цэцэрлэг сургууль алтан байгууллагуудтай хамтарч ажиллана. Нархан тоглоомын төв. Хамгийн амттай цэцгийтэй тараг бабуулаа. Намаг чөпс хүүхдүүд. Чөпс хүү найзын чамд гоё билег өгч байгаа. Ямар билег өгч байгааг үл та бити урдаар тоглоом болон дэлхийн хамгийн анхны иштэй чигэд юу лээ? Чөпа чөпс. Яг үнэ. Ингээд би чамд энэ хоёрыг билээ. Ингээд амжилт хүсье найзаа. Баярлаа. Сайн байна найзаа. Сайн. Харин чи чамаг ингэ гэдэг бай. Намаг мэлчтмаа гэдэг. Мэлчтмаа чи хэдэн настай? 5. Аван настай, өнөөдөр авиасыг болчууд нэвтрүүлэхдээ ямар ямар авиас үзүүлэхээр ирсэн бэ? Дуу шүүлэг ансаг. Өө, найзаа дүүд ихлэд ансаг таалцсан дэх үү? Гүй, ансаг сүлдэн даа, ихлэд дуу шүүлгийн сансыг. За, тэгээд өгвөл. За! Дуугаа дуудаарай. Тох хүргүй жахан гат мен тоглоомоо ах бариусан. Төрсөн ишиг асарч өсгөөд там болоо бидний үүцэн. Багша, багша, баярлаа. Багштай баярлаа. Багша, багша, баярлаа. Цэцэрлэгийн багша. Тэн тэр тун тэр алах жоохт минь тэнц олгож битний хөтөлсөн. Бүүэн сайхан дуугаа дуулаад бидний жиз үсгүй ирээсэн. Багша, багша, баярлаа. Багштай баярлаа. Багша, багша, баярлаа. Цэцэрлэгийн багша. Баярлалаа. Ямар гоё дөө вэ? Урднынөөсөө сонсож байгаа хөт байхыг. Би сонсож байсан. Сонсож байсан юм уу? Чи нэг цэцэрлэгийн багш идэв үү, тэ? Ага. Ээ, одоо гарын шилгээ ашираа найзаа. Өвөө минь гэртээ цэлмэг тэнгэр эмээ минь гэртээ өдөм тал. Аа минь гэртээ хайрхан уул, ээж минь гэртээ алтан нар, дүү минь гэртээ бүжэн туулаа, ах минь гэртээ дэшхэн мод, эгч минь гэртээ гойхон цэцэг, би өөрөө ганган эргэхээ. Баярлалаа. Одоогоор бид гурвын дуртай амсгалаа нөхө. Аха. За тэгье. Аа. Ган цөлтэй ганга толготой тэр юу вэ? Халуунсав. Уку. Үлгүр. Уку. Маттач хэ. Уку. Ган цөлтэй юу лээ? Ганга толготой. Ган цөлтэй ганга толготой. Шангэ бод. Ха? Шангэ бод. Чөтэн. Уке. Мог. Мог. Мог юм уу? Ха? Манай нэг дөр өнсөг байгаа юу? Баггүй. За ийм гоё өнсөг таалагсан чамд маш их баярлалаа. За юу?
Одоогарын аав ээж гэр бүлийнхаа хүмүүсийг танилцуулаарай. Манай аавыг гал бадрах гэдэг, манай ээжийг өнөр баяр гэдэг, манай ахыг хаширдан гэдэг, манай ихчиг нандаа гэдэг, манай дүүгийг цалмаг гэдэг, манай өвөг нар мандах гэдэг, манай мэг орхон гэдэг. За тэгвэл хайртай тулгын гэр бүлийнхэн хайртай шүү гэд мэдлэгээр төшүүлээрэ. Аав ээжтэй, өвөө мэдээ, дүүтэй, ахтай, ихчтэй бүгдэндээ хайртай шүү. Яаг мэдлэгийг нь хүлээж авсан баха гэж бодчих. Одоогоор намайг гурд олонгод нэтэй нэ шүү. За юу? За. Нэг, хоёр, буруу. Манай найз юрд бэлэг гарч ир. Аав би, даа би, дүүгийн ба. Бэлэг өгч байгаа шүү дээ. За. Тэгээд бабуул креди ахагч нар маань бабуул эцгээдээ таргийг бэлгэлж байна. Аа тэгээ бас дээрэс нь нархан тоглоомын төв нэг цаг тоглох эрхийн бичиг бас бэлгэлж байна. Фрутад янагийн ахагч нар нь гурван төрлийн амьд дээд зүйлсийг бас бэлгэлж байгаа шүү. За юу? За ингээд манай нэвтрүүлэгт оролцсон баярлалаа мичэд маа баяр тээ. Баяр тээ. Цаамаа нүнэ зүтэ би яг одоо миси нээдтэйгээ уучлаач миси. Би чамд гой билэг өгөх үү? За. Чи ер нь чамаа миси гэдэг юм уу хин гэдэг? А зэлэг. Оо би чамаа миси гэсэн бодолд хүмүүс болохоор миси л мэхэж үтээ. Най за. Энэ бол хамгийн анхны сэнсэр сансад нисэн чөбөч өвсч хэр. Бас дэлхийн хамгийн анхны ичлэж хэр. Бас та бити уурлаар гэдэг толгойн бэлгэлж байгаа шүү цаа юу? За. Нэрэ чи бон очих мишэл гортой ямар дод олчих вэ? Дуу билдэг шүлэг тэгээд ойлго. Тэгвэл дуу шүлгээ хамжилтаа гэх чинь сайн дуулаад үзүүлээд жинхэнэ хой ороод гараад ирэв зэ юу. За мэ. Самэн үнэ за. Сайн. Манай найз хин гэдэг байл танилцъя. Аз илэг. Аз илэг эднээс тавэ. Аз илэг гэж яг чи. Аз илэг бай. Аха. Бис аз илэг гэж сонсчтэй. Аз илэг гэж эднээс тавэ. Дога. Сургуульд орсон юм уу те? Орсон. Аа тийм үү. Өнөөдөр нөгөө бед 3-т ямар аюул зүйлгүй юу? Шүлэг онцох тав. Шүлэг онцох талх хэмээн те? Тоор. Хэ? За тэгвэл хамгийн ихээр нь шүлгээ уншихгүй те? Тий. За тэгээрэй. Алтан номын үсэгэд ах дүү 30 давлаа. Эртэм намын үсэгэд эгт дүү 35-ла үсэгэд эртэ өөс дарилга мэгтэй үсэг бүхэн дэстэй бүг бүтээх хүртэй. Хамаад энэ нөгөө нэг шүлгийн чиг хэн зааж өгсөн юм бэ? Багш. Багш нь зааж өгсөн юм уу? Аа чи нэрээ аль сургуульд явдээ? Шинэ үе. Шинэ сургуульд явдээ юм уу те? Тий. Аа за за за. Ана над бүх үсгээ мэдгүү. Мэдэн. Мэдгүй яа тийм бэ? Нэгдүгээр ангид өгсөн юм чи те? Тий. Тий. Ата надаа ансгаа таадгаарай. Хархад дээр хатгад ол. Амар яхарга. Аха. Таавал. За. 103-аас 103 хоног идчихүүлээд. Боо. За, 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 за. За. Аха. Тий. За, тий. Инга. Эй! Эмрэн дэ мэтэр. Э? Эмрэн дэ. Аха. Айдын дэ. А? Хайсима. Нача ата. Амэч гэ дэлцүүдэрэ. Манай үеиг уран бүтээл. Манай үеиг юу? Үтээ. Дүгнэн гэдэг үү? Өнөрсөн. Хаа дүү? Өнөрлөн гэдэг дүү тийм үү? Дүүч хэдэнээс тээ? Насгүй. Сартай. Сартай гинэ. Одоо 20 онж байгаа. Воо! 20 хоногтай юм уу те? Яаж хөрхи чи эмэгтэй төвтэй болсон юм уу те? Тий. Аа, хөрхи юм аа, тийм байха. Тийм байна. Дахиад дүнгээ насгүй гэж хэлж болохгүй шүү, заа юу? За. Манай дөө бид хоногтай, тэдэн сартай гэж хэлж байгаа, заа юу? За. Яа? За, тэгээд одоо гэр бүлийнхэнд хайртай шүү гэд мэдлэгээ гээд хэлээрэй. Аа, өөдөө хайртай шүү, эмээ өөдөө хайртай шүү. Хайртай дотныхын уулсууд нь бүгдээрээ мэдлэгээ хүлээж аваад баярлаж байгаа хаа. Тэгээд нөгөө чи дүүтэй хайргүй мө? Хайртай. Аа, багштай ангийнхантай хайргүй мө? Хайртай. Т.
л тэрийгэ хэлэлтэй. Ангийнхандаа хайртай шүү, багштай хайртай шүү, дүүтэй хайртай шүү. Тэнцээ хутлаа хэлсэн үгүй юу? Үнэн. Үнэн үү? За за за. Багшийн чинь хин гэдэг? Унцтай, манай ээж бас унцтай. Үгүй тийм үү? Ямар сони юм бэ tie? Тийм байна, яг сони юм байна. Тийм байна. За одоо наа за. Намаа гол та дуугаа дүүтэй хайрч шүү, за юу? За. Бэт! Хоёр! Ananı zor bilir kardeş, abi daha bir tuğ bir top. Hayır. Ay. Sen git, çabuk. Mandır sen. Cevap da kardeşin. Yine koy bir tane otik okçara şu zayı. Za. Diğer babalı kredi akış normal. Babalı adskite target çam bilir okçara şu da. Ha diğer pasta resim. Narkan toplam in top niçin top? İki mi çiğ olsun diye çalışıyor ne za? За. Нептуродаг таарсан хүүхэд бүр протеин энергийн ах хэч нар нь 3 төрлийн амьд биетэй чуусыг бэлгэж байгаа шүү. За юу? За. Ингээд манай нептуродаг таарсан маш их баярлалаа зүйлгээ баяртай. Баяртай. Хэрэгж тоглох насан дээр компьютерийн ард суугаад байгаа юм биш үү? Тэгвэл шинээр нэгсэн нархан тоглоомын төвийн цэвэр тоглог орчинд эцэгчүүд та бүхэн хүүхдээ тоглоолаарай. Манайх таны хүүхдийн мөрөөдлийн төрсөлдрийг зохион байгуулж, цэцэрлэг сургууль алтан байгууллагуудтай хамтарч ажиллана. Нархан тоглоомын төв. Сэмэрэн ээ та? Сэ. Чамаа юу гэдэг? Намаа Санжаа. Санжаа ээ, намаа юу гэдэг? Чопачопс. Яг гон бион чопсгүй. Чопсгүй нэгэн ч ам дөрвдий чопс болон хабити урдлаа гэдэг тоглоом бийлэх гэж байгаа шүү. За юу? За. Тэгээд ойлцох багцтай бүгд ороод авъя. Үндэг их чинь үзүүлээд гараад ирээрэй. За нэ за. За. За мэ. Давайтаа. За. Самбар уу нада? Цэ. Ани чи чамагийн гэдэг вэ? Намаа Санжаа. Намааг мачаах гэдэг. Чи хэдэн настай вэ? 4 настай. 4 настай. Өнөөдөр доодоо чөлөг уншихаар ирсэн үү? Аа. Чи ингээд дугаад дуудмаар байна уу? Чөлөг уншмаар байна уу? Чөлгөө. Аа тэгвэл чөлгөө уншаарай. Бажмаар бажмаар хоорхондоо баав далхан дуртаада өвөл болохоор даардагда өвлөн дагуу шүргдэгда жив жив дурхдагда жижигэн хоорхон бажмаар да. Ачаа тэ дугаад дуудаарай. Бор алаг бомбо бүрө тэшэ анхурдаг дандаа намайг ойлгодог чамаг авда хэлэндэ чамаг авда хэлэндэ нүрэ буддаг охин минь нэрээ хэлээд өгөөч дүрсэн үзүүлээч гэнэ найзууд тацгаая. Манай ямар хойд толтын дэ тийм ээ? Тийм байна. Чи нэрээ цуснд явж үзнэ үү? Үзэн. Гоё нэ. Аха. Үндэ ана гоё найз таасна. Аха. Хэзэ хавэж ингэдэг танилцуулаарай. Манаавы бэмтэрм гэдэг манай ээжийг Арона гэдэг манай дүүг Төрмөх гэдэг манай хамгийн баг дүүг Мишель гэдэг. Яа, одоо нөгөө гэр бүлийнхэндээ мэдчилгээ төгшүүлээрэй. Аав ээжтэй хайртай шүү, дүүтэй хайртай шүү. Тэг, өвөө эмээтэй хайртай шүү. Ха? Манай нэг зэ хайртай дотгийнхын уулсууд нь бүгдээрээ мэнчлэгийг нь хүлээж аваад баярлаж байгаа хаа. Оо зүгээр бай бат байгаа хаа. Ой нэтэ. Чи нэрээ том болоод ямар мэдрэлтэй байна гэж бодож байна? Имч. Мондөг сайн ч дараа заяо. За. Адаагаар намайг гурд олонгод нүдэнд нь шүү заяо. За. Нэг хоёр гурав. Манай нэг зүгээр бидэг гарч ир. Аа би таа би дүү би доо. Хаяа. Хоёр нь Гоян талагцсан уу? Талагцсан. Чамаа нөгөө нэг хав ээж байгааг сайн ордог. Мундаг өхөн болохоор өгч байгаа шүү. За юу нэ? За. Дээрээс нь ч тэтэ. Протеин энергийн ах хэчнэр нь 3 төрлийн амин дэндээ чуусыг бэлгэж байгаа шүү. За. За. За мөн дээрээс нь бабол тради ах хэчнэр маань бабол эцэгтэй даргаг бэлгэж байгаа шүү. Аа тэгээ бас дээрээс нь нархан тоглоомын төвд нэг цагт бол эргийн бичгийг бас бэлгэж байгаа шүү нэ. За.
Ингээд манай нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлалаа нэ. За баяртай. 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 За. Тэн. Яа хин гэдэг вэ? Чоп суу гэдэг. Чама хин гэдэг вэ? Намайг мөгдөрдөө ирмэн гэдэг. Ирмэн? Ирмэн ээ би чамд юм гоё юм бидэг энэ юу вэ? Нөгөө гэн. Яг гүн таар бити уртаар ирсэн. Яг. Өөрөөр дүүтэж. Энэ чоп сансад бийсэн үү? Ниссэн. Яг гүн. Энэ бол дэлхийн хамгийн анхны сансад бийсэн ч гэх юм. За ингээд ээ би чамд энэ бидэг зэ заяа. La vuelta. Dice, dice, dice. ¿Sabes lo que está? Sí. ¿Chama quién te cae? Chama el mustache irmongue te. ¿Irmongue tiene este? Y tan este. ¿Una otra vez su pacho de nitro de que llamar a veces tu cerero? Todo su tic. ¿Sabes lo que te cae? Yo todo a todo. Daddy Pinker, where are you? Here I am, how do you do? Mommy Pinker, where are you? Here I am, how do you do? Pop, Rota Pinker, Rota Pinker, where are you? Here I am, how do you do? Sister Pinker, where are you? Here I am, how do you do? Baby Pinker, where are you? Here I am, how do you do? Where is it? Hey! Энэ гой дөнгөний хин цаа чигсэн? Аа, манай тэтгэлгийн найд маань. Хөөх, ямар мундаг байж байгаа те. Найдтай, тоо цаа чи гэдэг ста мундаг найз шүү дээ. Найдтай баярлалаа гэж хэлсэн үү? Хэлсэн. Нэрээ юу? Нэрээ. За би тэгвэл найз руу чи ярьж асуу на за. Баярлалаа гэж хэлсэн үү гоё гэ. За юу? За тагсээ. За найз за шүлгээ уншаарай. Дараа тугал хоёр. Идэмхий тугал ирж гин. Идэмхий дараа хевтэж гин. Бөөрийг нь тэр долоож гин. Дайлцсан бүхэн хаал биш үү гэж дааж гисэн дараа хийж гинэ. Нэрэ дайлцсан бол хаал биш тээ тий? Тийм. Э? Манай нэг чи дайлцсан болох нь эддгөө эддгөө юу? Эддгөө. Би юу нэтэй эддгээ. Хатлаарай. За за одоохон ингээр бүтэхнийгээ танилцуулъя. Манай аавыг мухтарч гэдэг. Манай ээжийг мух заяа гэдэг. Манай эмээг энэ биш энэ мөн гэдэг. Манай дүүг маань хабуул эсүү хоёр гэдэг. Эмээг чи хин гэдэг гинэ? Энэ биш энэ мөн гэдэг. Хөө хиста өрмөц нэртэй юм аа те. Энэ биш энэ мөн гэдэг их гэж гэж штэ эмээг энэ. Энэ биш энэ мөн гэдэг нэртэй юм уу? Тийм. Хөө ястай сань нэртэй юм те. Тий. Тэгээд эмээг тодохтаа энэ биш энэ мөн юм аа. Тэгдэг байхгүй юу? Тийм үү? Чээдэ те. Эмээтэ бид гурвыг таныг ястай гоё нэртэй юм аа байна гэж нэг хэлээрэй заа юу? За. Заавал хэлээрэй заа. За юу? Нада. Одоо харин хайртай гэр бүлийнхэн та зориулаад хайртай шүү гэж чигсэл гэдэг мэдтгээгээ дэвшүүлээрэй. Банк мажуха хайртай шүү. Мишель хайртай шүү. Аав ээжтэй хайртай шүү. Хоёр дүүтэй хайртай шүү. Эмээтэй хайртай шүү. Ангийнхаа найзуудтай хайртай шүү. Багштай хайртай шүү. Би чигсэл чам хайртай шүү. За юу? За баярлалаа. Би ч чамд хайртай шүү нэ. За. За ингээд хайртай татныхын бүх хүмүүс мэдлэгийг нь хүлээж авсан баха. Юу яах вэ? Адагаар мажиг найцгаа гурав талангууд нүдэн нь штэ. За гайр горо. Аби таби дүүгээ та. Тэрэг. Хоёр нь найцаа. Хоёр.
хамаг ийм мундаг дуудуулдаг шүдэг уншдаг болохоор чи өгч байгаа шүү найзаа. Мун чамд өрөөдөн нэгийн ахигч нар нь уран дэрлийн амин дэндээ чөөсийг бэлгэж байгаа шүү. За. Мун бабол трэйдийн ахигч нар маань баболаа цэцгээдэй харгийг бэлгэлж байна. Мун дээрээс нь нархан тоглоомын төв нэг цаг өнгөө тоглох хэрэгтэй бичиг бэлгэлж чинь шүү. За яа нэзаа. Ийгөө яах вэ? За ингээд манай нөтрүүдийг дараалсан маш их баялаа. Баялаа. Яс хөрхи. Баярлаа гэж. Гашаа. За баярлаа. Самбан уу нэца. Сано. Та чавайг ингэдэг бай танилцъя. Апус. Чит настав ээ. Хог ямар мундаг юм бэ? Манай нэ завьяалаг багчууд нэвтрэлтэй ямар авьяаст ирсэн бэ? Дадуга дуулаарай. Ано банана тай, нана тай. Оо боо. Нана тай. Яага! Хамгийн үтгэлтэй байна. За дахиад нэг үтгэлж. За дахиад үтгэлнэ за. За дахиад нэг үтгэлж. Банана тай. Нана тай. Оп оп. Наза, чи шүлэг мэдгүй? Ошиг эдэнэ. За тэгвэл уншаарай. Дараатус ой. Я? За, мэдэнгүй. Амэдэнгүй. Наза, ана амэдэнгүй. Авэко. Тэ? Авэк, бото дэдэк. Эжинин гэдэ? Эдэ умох хэрэ дэдэк. Агагинин гэдэ? Хэ. Эжинин гэдэ? Хэ дэдэк. Дүмин? А, дото дэдэк. Заадыг ондата, амта хэртэй шүү, вэжтэй хэртэй шүү гэхэлээр я? Эвчтэй хэртэй шүү. Эвчтэй хэртэй шүү. Дүүтэй хэртэй шүү. Дүүтэй хэртэй шүү. За. Анаатай хэртэй шүү. Анаатай хэртэй шүү. Эмээгүүд хэртэй шүү. Эмээгүүд хэртэй шүү. За, хаадад тахных нь хүмүүс мэнчлэгийг хүлээж авсан баха тийм ээ? Билгүй яах вэ? Билгүй яах вэ? Одоо иштэй дээ. Намаг гурав талангууд нүдэ хэрэ шүү. За юу? Нэг, хоёр, гурав. Ана нэ зөв билэг гарч ир. А би та би түүгээ та. Гоёно уу? Гоёно. Таадагч гэнэ үү? Таадагч. За ингээд бабуул трэйд ахигч нар нь бабуулаа зүтгэдэд харгийг бэлгэж байгаа шүү дээ. Тэгээд бас өрөөдөө нянягийн ахигч нар нь гурван төрлийн амин дэндээ чүүсийг давхар бэлгэлж байгаа шүү дээ. А тэгээд бас нархан тоглоомын төв нэг цаг тоглох эрхийн бичгийг бэлгэж байгаа шүү найзаа. За. За ингээд манай авиалын багчууд нэвтрүүлснээр хүрэлцэн ирсэн баярлалаа найзаа. Баярлалаа. Баярлалаа. Намаг тамраа гэдэг.
Хамаа жобс гэдэг. Би 5 настай. Би насаа мэдтгэв мө. Гэхдээ найз энэ чамд гоё бэлэг өгөн. Ямар бэлэг гэж? Чопа чопс. Яг үн чопс. Дэлхийн хамгийн анхны ихтэй чихэр мөн бөлөө. Мөн. За ой, ингээч бонг мож хөшөөл гурван настай ямар явэ сүдүүлхий? Дуу шүлэг. За тэгвэл дуу шүлгөө сайн гихчэн дуулаа, сайн гихчэн шүлгөө уншаарай заа юу. За бас би ч юм бидгээ гардуулъя. За мэ. Баярлалаа. Баярлалаа. Намаа хамтаараа бүгдээ таван настай. Аа, надад яаж таарч дүүтрэл ямар явэ сүдүүлхүү? Дуу шүлэг. За тэгвэл дуугаа дуулаарай. Оо намайг дуудлаа зөндөө олон чихэр өглөө 1-2-ыг идлээ нилээсгийн даалт хийлээ аяая тэр чихэр амтайхан чихэр байлаа хэр алаг цаастай илүү янзын чихэр байна алуу наашаа аваа тэр хамаагүй идээдээ чихрийн дургүй хөгдөд байгуул чихээ бүглөө сууж байна харин бид бүгдээрээ ачиих дуртай шүү. Яца одоогой дуугаа дуудаарай. Үгүй шүлгээ уншаарай. 1 хоро уул боллоо. 2 хоро 2 хоро нүдний шил боллоо. 3 хоро 3 хоро сахал боллоо. Тэгээд 4 хоро 4 хоро аалж боллоо. 5 хоро 5 хоро эврэхээ боллоо. Дуугаа уу юу вэ? Дуугаа уу? Дуугаа уу яа гэх юм? Мэдгүй юу? Эцэгчэн болохгүй. За за за. Юу болсон бод яах вэ? Аха. За за баяр үргэ баяр үргэ. Баяр үргэ. За одоо нэ за. Хайтаа гэр бүлийнхаа хүмүүсийг танилцуулаарай. Аа нэг гэдэ. Аа бэгөө ад мөх. Эдэн. Ерма. Хүчтэй юу? Хүчтэй. Ос цэцэг. Дүнтэй юу? Дүнтэй. Нэг гэдэг вэ? Эмээ. Эмээ үг нэг гэдэг. Бабуулаа эмээ тэгэд хажаа өвөө. Яа! Хүүс, хана бабуулаа эмээ чинь нөгөө бидний нөгөө цэцгээтэй бабуулаа таргийн хийдэг юм шиг тдэ. Яарэ адилхан хэрэгтэй юм энэ тээ? Тийм бай. Хана эмээ чинь тарга хийдэг үү? Хийдэг. Хөөе, мөн байдаг үү? Яг мөн бай тээ. Тийм бай. Ямар гоё юм бэ тээ? Ястага юм бэ тээ? За за хайтай гэр бүл аав ээжтэй хайртай шүү гэж чи. Хайртай шүү. Гэр бүл юм уу? Аав ээжтэй хайртай шүү. Аав ээж гэр бүлийнхэндээ бүгдээрээ хайртай шүү гэж. За аав хайртай шүү ээжтэй хайртай шүү. Идрэгээ хайртай шүү. Анатай хайртай шүү. Анатай хайртай шүү. Эмээтэй хайртай шүү. Өвөөтэй хайртай шүү. Дүүтэй хайртай юу? Хайртай. Хайртай шүү. Дүүтэй. За хайртай дотныхан бүх хүмүүс дөнгөсөй сэхэр дэлгцээ ирчээ. Сэхэр дэлгцээрээ мэдчихээгээр хүлээн аван сонслоо. Хадахаар намайг гурав даадан гол хүлээн шээ заа юу. Нэг гоёр гол. Манай нэг зүрт бэлэг гарч ир. Аа би даа би дүүгийн сон. Хадагчана. Хадагччээ. За бабуул тэрээ яхах ихнэр маань авьяаслах багчууд нэвтрүүлэх оролцож байгаа бүх найзуудад маань Бабуулаа цэцгээтэй даргаыг бэлгэж байгаа шүү дээ. Бас буруудаа нэгийн хэвчнэр маань гурван төрлийн амин дэндээ чүүсийг бэлгэж байгаа шүү. За юу? Аа тэгээ бас дээрэс нь нархан тоглоомын төв нэг цагт бол эрхийн бичгийг бэлгэж байгаа шүү нэ. За. За ингээд манай нэвтрүүлэг дарсан баярлалаа нэ. За. Баярлалаа. Баярлалаа. Хамгийн амттай цэцгитэй тараг бабуулаа. Итак, шилдэг, жимист, тогзонт, шүгэлт, модерн, жирийн биш, чопа чопс. Миний, чиний, авин, эжин, дугин, нэтэ.
Таны хүүхэд гүйж хараач тоглох насан дээр компьютерийн ард суугаад байгаа юм биш үү? Тэгвэл шинээр нэгсэн нархан тоглоомын төвийн цэвэр тоглог орчинд эцэг эхчүүд та бүхэн хүүхдээ тоглоолаарай. Манайх таны хүүхдийн мөрөөдлийн төрсөн өдрийг зохион байгуулж цэцэрлэг сургууль альтан байгууллагуудтай хамтарч ажиллана. Нархан тоглоомын төв.